Чоллоо тэмүүлэндээ жаахан чин. Яасан бэ? Дуугаа дуулаач. Чамайг ороод ирсэн чинь мартчихлаа. Үгүй, наад дуун дээр чи би ингэж явна штэ. Чи яг юу хийгээд байгаа? Бүжиг хийж штэ. Ямар бүжиг? Сайлчин хүүхэн. Ямар аа? Сайлчин хүүхэн. Чи сайлчин биш л харагдаад байна даа, нэг сонин. За, дуугаа дуулчихаа. За. Чи юундаа загнаад байгаа юм бэ? Загнаагүй штэ. За, гинжгэн зүгээр. Жоннон хонгор морминэхөө жоллоо алдама тэнэгтээд байна хөө. Чи одоо зүгээр л дуугаа дуулчаач тээ. Тэнэг л харагдаад байна даа чи. Зүгээр л дуугаа дуулч. Чи айгүй гоё бүжиглэх юм бол энэ чи би тийм үг хэлэхгүй ш, тийм биз дээ чи. Чи аймар тэнэг харагдаж байгаа учраас энэ дууных нь үгэнд бүр тэнэг гэдэг үг ороод ирж байгаа байхгүй чи. Наадах нэг янз л да наа чи болохгүй шүү дээ чи. Юм аймар хэрүүлийн чанартай ярьд. Хэн хэрэлцээ чамтай? Хэн хэрэлдэв сая чамтай? Би чамтай яасаа хэрэлдээгүй сая заа юу? Дуугаа бодоод аймар бэлдээд байж л чи навсхан жорж дуу мартагдуулаад тэгээд ингэж ингэчээд одоо хэрүүлийн тухай яриад би яасан чамтай яагаад ч заа юу чи? Уучлаарай. Суучих үү? Яг. Наадхандаа хэлээ л дээ. Юм хийлэхгүй хэрэлдээд байна шүү дээ. Чи ямар зангийг мэдэхгүй шүү дээ. Юм хийлэхгүй байна. Ядаргаатай хэрэлдээд. Чи одоо бидний хэрэлдээд байлаа чи. Хаана ямар хэрүүл болчих сая? Хаана ямар хэрүүл болвоо сая? Ямар ч хэрүүл болоогүй заа юу? Би энэ дуундаа ороод аймар гоё бэлдээд энийг сайхан болгочих юмсаа гэж хичээгээ байж байсан. Та нар орж хэрүүлийн тухай ярьлаа. Би ерөөсөө хэрүүл яриагүй заа юу? Та хоёр ярьсан за. Уучлаарай. Чи иймэрхүү байдалтай солонгосын хил дээрээс буцах юм байна л да. Бидний 5 сарын хөдөлмөр үр дүнгүй болох юм байна л Юу да. гэсэн үг? Юу гэсэн? Яагаад би буцах ёстой? Яагаад би буцах ёстой юм бэ? А? Бүгд тэр адилхан давтаж байна. Би хамгийн түрүүнд ирээд давтдаг. Би энэний төлөө хэн санаа зовж? Би санаа зовж байна. Та нар ерөөсөө санаа зовохгүй заа юу? Уучлаарай. Ядж байхад баяр магнаа хайц. Ирээгүй шүү дээ. Тэр одоо болимоор юм а. Бусдын юмаа хийгээд байдаг. Тэр одоо хэн юм бэ? Адилхан шударга байл даа энэ чинь аа. Нэг хоёр төмөр ингээ хавсарч байгаа хооронд чинь алга болчих. Тэгээд тэрийгээ хүлээгээл юмаа ч хийсэн юм байхгүй. Шал дэмий цаг хүрээл ингээ байж байдаг. Юу юм бэ тэр? Хоёр төмөр хавсрах гэж чамайг бол цангаараа сургууль төгссөн. Хүү ерөө цангийн сургууль. Одоо нэг сургууль төгсгөө те. Би дэмий юм яриа. Тэр чинь би зүгээр тогооны хоёр таг аваад ингээ цогцсон чадан тэр чинь мөдөө зүгээр. Тэр цангаар чи эхлээд цангаар дуусгах ёстой. За, тэр цантай цангуу болно зүгээр. Хамгийн гол нь дуугаа сайхан дуулаад байж болоо. Хайч тийм дээ чи. Уучлаарай, харин жоохон ажил гараад. За, бэлтгэлээ. За, эхлэе. Чи ёстой таалагдахгүй байна. Чи хэн бэ чи? Яа ч байгаа юм бэ? Чи хаан юм уу? Юу юм чи? Тэг чи алга болчих. Чамайг хүлээгээл өчнөөн цаг алдах юм. Тэгэл гуйгал мотоциклаар очиод авах юм. Сувын засаг дарга машин дээр л авах. Чи яагаад байгаа юм чи? Чи хүнд ажил гарч болдгоо юм чи? А би яас ажиллахгүй юм тэгвэл? Чи яах гээд байгаа юм? Яах гээд байгаа юм тэгээд? Яадаг юм? Яах яадаг чи чи юу? Йоо ёо ёо. Аятайхан байгаарай. Йоо, хамаагүй мартагдсан л аячлаа. Ёо ёо. Чи бодоорой чи. Дэмий юм яриад байгаарай заа юу. Би ажиллахгүй юм уу? Би ажиллахгүй юм уу би? За, би чамд сануулсан шүү. Ингээд хэрлээд байх юм бол чи солонгосын хил дээрээс буцна шүү. Сонин юм бэ. Хоёр төмөр хавсраад ингэхийн орон чинь янз янз юм яриад. Яас яагаад ч зүгээр л юм бэлдээд байжсан өөр янз янз юм яриад хүний дургүй өрч хийчихээ. Чи дугуй болоо шүү дээ чи. Нүд бүд хүн барьж идэх гэж байгаа юм шиг аймар юм. За, эхлэе. Наад төмөрөнд чи ая ордог юм уу? Чи яах гээд байгаа юм бэ чи? Энд чи цохилт болгон нот явд юм заа юу? Чи мэдэхгүй за. Шөнө тогоо там ахуулгаалж байгаа юм шиг сонсож. За, чи дугуй байгаарай чи зүгээр. Эхлэе л да. За, эхлэе эхлэе эхлэе. За. Эхлээч. Жонмон хонгор морминдэ урдуур гараад тагт урдуур гараад тагт юм чи. Урдуур сэгсэл гараа явчих чи яаж байгаа чи? Урдуур гараад тагт юм чи. Би бас энэ дуулаад зогсож шээ чи. Болиоч. Юу гэсэн үг юм чи? Яаж байгаа намайг дор би хүн биш юм уу? Үгүй, санамсаргүй урдуур чи гарч Тэгээд навсаад урдуур гараа явж байгаа яаж байгаа юм? А? Энэ сэгсэж явчаад тэгээд тэнцчихэд би тэнцэхгүй л яах юм гоё дуулчаад. Шударга биш шүү дээ чи шударга. Чи яахаа болиороо цааш. Болиороо чи яах Би чамд сануулсан шүү Эрдэнэ занаа. 6 тийм ээ. Чи хойгуур нь гарал та. За. Үгүй, тэгээд солонгосын хил дээр үлдэнээс гурвуулаа гараад явах ямар хамаатай юм. Мэдэхгүй байхгүй. Урд өөрсдийнх нь урдуур гарсан бол яаж яаж уурлаж байгаа бол. Эвгүй л байгаа байхгүй. Ой, дугуй болооч. Үглээ чавгант шиг хайш юм бэ чи. За. За. Жомонгор хойгуур гараар, хойгуур гараар мор минь хөө. Жолоо хэммүлэндээ хөө. Тогроо мөнгөн хазаарыг нь толгой юундан тааруулаад, том жижиг ташуурыг нь бүрэг юундан тааруулаад, жижиг мөнгөн дөрөөдөө жинхэнэ Монгол имэлээ. Жаахан чинээ хашандмахөө. Оо юу нэвссэн навсаасан пэндээсэн пандасан урдуур хараад явчих ваа. Чи боллоо. Чи юу хийгээд байгаа юм чи? Хүний үг мартуулаа чи. Чи юу яриад байгаа юм чи? Навсаасан юм гараа явчих урдуур. Чи би наа урдуур чи морь болоо гараа явж байна. Морио! За ястаа морины заяа гомдохоор морь заяа наад чи мэ тэ. Ийм морь байдаг юм уу чи? За Эрдэнэ заанаа би чамд дахиж сануулахгүй шүү. Дугуй тэр хил дээр үлднүүд ямар хамаатай юм. Одоо язгуур урлагаа бэлдээч. Морь ураа аваад. За. За манайхаа. Оо засаг дарга. За би сайхан мэдээтэй ирлээ. За сонсч. За. Та бүхний хүсэн хүлээсэн Солонгосын виз бүтэчихлээ. Аяараа аяар натаа аяар. Нэрээ бүтчихсэн. Нэрээ бүтсэн. За баяр хүргэе. За баяр хүргэе. За баяр хүргэе. Ямар гоё юм бэ? Чамтай гараа байхгүй. Хэзээ явах юм? Одоо яг нэг цагийн дараа явна. Цагийн дараа. Тийм, цагийн дараа явна. Гэрийнхэнд хэлсэн үү? Ирсэн одоо уулз уулз. Оо за. Йоо ямар юм нэрээ юу? А үнэ үнэ. Ээж ирсэн үү? Ирсэн одоо ирж байгаа. Йоо ямар гоё юм бэ? Йоо. За ах нь нэг юм захиж хэлье. Тэгээ чи мөрөд бүт. За миний дүү вэ штэ тэ. Харийн нутагт очоод аа. Наад хүнтэй хэрүүл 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 яасан хэрүүл яач сая? Та ямар хэрүүл болчих сая? Ямар ч хэрүүл болоогүй сая заа юу? Би Солонгос явах мөрөөдөл аймаар гоё байж л өөрөө хэрүүлийн тухай ярьлаа за. За. Ятгатай юм бэ зүгээр та нар ямар хайсан юм чи? Хүн баярлж болдог юм хайсан. За тэгээд наад ам ам яасан ам яасан? Ам яагаад ч заа юу? За. Ятгатай юм бэ хүн баярлж болдог. Мэдсээр байж чи юутай хүүхэд тавлаад байдаг юм чи? Яалаа 30 байгаа хүүхдийн чи? Хэй чамтай хэрлээд байгаа чи дугаа бай чи цаа юу мэдв. Ой чи яах вэ чи зүгээр. Сайн уу ээж? Өө миний юм уу бурхан шиг Ээж бүх юм чи бүтчлээ шүү дээ. Одоо явлаа. Гэж байна нүр минь. Хөө ямар гоё юм бэ та боллоо. Хүүн машин авчихсан ээжигээ солонгосон сумын тэмдэг тоос татуулаад дахиад ээж одоо амьдрал эхэллээ. Хөөрхий дөө миний хөө. Наад мөрөөдөл чинь одоо ам чинь л одоо алаад хаяа Ам яасан сая? Ам яач сая? Үгүй чи. Ам яагаад ч сая? Ганцхан газар гээгүй. Үгүй би баярлаад зогсоод юу ам энэ ам яасан? Үгүй чи хүний үг сонсоход яадаг юм бэ чи? Юу сонсох Ямар удмаа дураа яасан би яагаад юу гэсэн үг чи? Өөр янз янз юмээр хүний дургүй хүрээд. Яаж хүн зүгээр баярлаад айгүй гоё байж байхдаа өөрөө орж ирж янз янз би яасан чи зүгээр хүний үг зүгээр зогсоод өөрөө янз янз юмээр хүний би би аймаар гоё байж бүх юм яриад өөртөө хэрүүл тухай яриад яагаад ч би Өө миний мөнхүү минь хаанууга явд. За битгий ингэж бай л да үр минь аа. Чиний ганц үг хэлье. Ам бөх бол ам бөхөө гэж ардын сайхан үг байна шүү. Чи миний ам яасаа би яагаад үхчих гээд байгаа юм юу яриад байгаа юм бэ чи та ямар хайсан юм бэ? Би зүгээр байл та чинь. Би чинь одоо. Талан хүнийг ингэж би яасан яагаад ч сая аймаар гоё баярлсан сэтгэл зогсоод байж л өөртөө орж ирээд ачаач юм яриад хүний дургүй хүргээ би яасан яагаад ч зүгээр л янз юм яриад хүн зүгээр нэр одоо яах ёстой юм чи би явах ёстой тэгээд энэ ингээд сайхан гаргаад өгсөн бол өөр Сида мүрээ. Өө хөөлхөн шүү дээ. За миний хөө наад ам чинь зур дэсгээ байгаа дэсэглэн байгаа дэрхийн цагт л миний хөө хүнтэй биш заа юу. Ижийгийнхэн за энэ үүнтэй л хэрэлдээд байдаг юм шүү. Ойлгосон уу? Хүү чи ээж та ч одоо яаж ийн хөөе? Яав та. Одоо галзуурсан хүн үү би? Юу гэсэн үг? Үгүй чи амьд хүн чи хүнтэй юм ярьдаг байгаа үстэй би ээж. Хөө чи хүнтэй хэрэлдээд чихмэлтэй юм яриа сууж явах уу те? Очихдоо миний үү. Ээж та одоо яриад ээж. Хүү чи ээж одоо яг би одоо энэ юм яриа сууж байгаа те. Салаач би тэм юм яриад. Яагаад би ингэ байж байгаа уу те? Яана ээж арай доош хийж байгаа юм шиг үгүй. Миний хүү. Яа. Йоо ёо энэ одоо өврөөс суугаа солиор солиор гэж байж байгаа юм байна л да энэ. За тэгээд Хүү чи ээж болиоч та. Хэрүүл хийгээд идэгэн штэ яадаг үү? Майлтай хэлээ. Манийг авч үз. За чи нүүсий миний хөө. Баяртай ээлжээ. Ховор боломж баяртай миний хөө. За станад амаа л хичээ. Ам яагаад ч ам яагаад. Чи дугаа байя. За баярлалаа танд. За зүгээр. Ястаа сайн. За маа. Энийг ав аа. Энэ урилга шүү аа. Юу. Алтуу аа. Энэ яах юм? Тэнд очиод үхэхгүй юу да. Аа за. Наад чи хамгийн чухал юм шүү. За. За. За яасан та нар гэрийнхэнтэйгээ уулзч юу? Уулзчлаа. Манайхан байдгүй дээ туурт явчих. Танайхан гэж юм. Эмээ ямаа. Одоо ингээд 3 жил үхсэн амьд мэддэхгүй ингээд явчих юм байх та. Чаавас та гэж. Уашгүй тэндээс дүү ирч. Та сайн байна уу миний дүү? Манайха Солонгос явах гэж байгаа юм уу? Аа тийм ээ. Ахта юу захгүй. Та надад гоё гацраарай заа юу? За миний дүү үнсье за. Баяртай та сайн яваарай за үнсье бака. Болцоо. Ганц зардлын солио гэж. За. За баярлалаа. За миний хүүхдүүд сайн яваад ирээрээ. За би эндээ тус дэмэр болдго юм шүү. За юу. Баяртай. За. Сайн яваарай. Ажлаасаа хийгээд их хүрээгээд ирнэ. Баяртай. За баяртай. Баяртай. Би юм бодож яваарай. Хүүхдүүд. Манай эмээг хэдээрэй. Сайн яваарай. Баяртай. Баяртай. Энэ шал нь өөрөө гүйгээд идэм биш үү? Ямар хөөрхөн. Гоё юм те. Аа. Юу манай сум бэ? Ямар гоё юм бэ? Сумаа сайн мэд. Ёстой нэг гоё юм байд юм байна даа. Үнээр. Энд юу хаар юм болчихов вэ? Хаана? Энэ яахгүй. Чи одоо шаланд толдоод байх тийм. Манай толиноос гоё шал байна. 안녕하세요. Аа. 안녕하세요. Дөрвүүлээ ява. Where are you from? Засаг дарга явуулсан юм аа. Where are you from? Ганц зэрэг гэдэг юм аа. Монгол уу? Монгол гэнэ үү? Харин тий. Тий. Чингис хаан? Аа. Монгол уу? Тий. Ка. Ка. Чи өөрөө ка. Ка гэдэг нь юм хэрүүл үг юм баг та. Юу яриа? Царин сонин ка гэдэг юм. Ой. Чи бүр гадаад хүнтэй хэрэлдэх нь үү яах нь? 안녕하세요. Яах вэ? Welcome to Korea. Паспортоо үзүүлээд болоо биш тий. 안녕하세요. За би эхлээд очие. Их аятайхан очоорой. 감사합니다. 너 누구냐? Бас юу ч ойлгохгүй дээ харин. 누구냐? Мэдэх малгай хөө. 가. Оо шилжлээ. Яаж юм? Яаж юм? Оо шилжлээ. Үгүй яаж эвлэж байна? Оо! Үгүй чимээгүй. Болооч. Аятайхан очоорой. Паспорт. Аа? Паспорт. Паспорт гэдэг шүү дээ. Энд чинь паспорт гэдэг байгаа юм чинь. Бушуу үзүүлээч. Паспорт гэд гүйцэтгэлээч. За танай анги бол бороо хэр орж байна даа ер нь. Зуншлага дажгүй байна уу? Манай Монголд яг сайхан зун болж байгаа шүү дээ энэ жил. Тий. Чи паспорт гэж яхад юу гаргаад ирж байгаа юм? Үгүй тэгэл гаргах гэж байгаа юм биш үү энэ чинь ямар хамаатай. 빨리. Манай нутгийн нэг Балдан гэж залуу 3 жилийн өмнө ийшээ гарсан уу? Энд байна уу? Хаана байна? 상관없어. Өө тэр сангаанад нь байгаа юм уу? Хурдлаач чи. 빨리. Чи бодвол хурдлаач ээ гэж байгаа биз. Ер нь яарвал даарна гэдэг аливаа юмд уужуу тайванд байж за юу. Йоо. 아이고. 빨리. Тайван бай ер нь аливаа. Ер нь хүлээцтэй л хандж байгаа хэрэгтэй шүү аливаа юмд ер нь. Чи хурдлаач шүү. Та нарт ямар хамаатай юмаа гаргаад өгөх гэж юм чи. Аа маа. Нараа манай төрийн сүлдтэй паспорт. Энэ би шүү дээ. 18 настай да. Цэцгээ эгчтэйгээ хамт аймгийн түр орж авахгүй л байлаа. Гоё гарсан байгааз. 가. Хоёр дахь шилжлээ. Хоёр дахь арай тэнтлээ. Энэ одоо арай тэнтлээ. Үгүй арай тэрлэж байгаа юм шиг. Яаж байгаа юм бэ? Бид нар хүн биш юм уу? Юу яаж байгаа юм? дуу. 야, 이리 와. За дууч. 이리 와. Чи өөрөө 이리 와. Ой. Одоо очлоо. Заач. Ээдтэй хэрэлдэж болохгүй шүү тэсэн шүү. Ойлгосон уу? Хэрэлдэж болохгүй шүү. Хичээгээрэй. Аа. Паспорт. Паспорт өг. Ой. Хойш. Тэсэн шүү занаа. Хичээгээрэй. 잠깐만. Ой. Тэсэн шүү. Хичээгээрэй. Болохгүй шүү занаа. Санаа! Яаж байгаа юм чи? Уучлаарай. Юу монголоор ярьдаг хүн байна уу? Монголоор хади хади тэгээ тэгээ мадаа яа. Монгол уу? Аа. 야. Окей. Ядч яхад ямар муухай ааштай байгаа юм. Харин тий. Окей, окей. 빨리 빨리. За сайн байцгаана уу? Өө ямар гоё юм бэ? Йоо ямар сайхан Сайн байна уу? Яаж байгаа юм? Бид нар хүн биш юм уу? Яагаад бид нар гаргахгүй байгаа адилхан хүмүүс байна чи. Үгүй яасан та нар паспорт энэ тэр үзүүлсэн байгаа үстэй. К гэж тэр. Өөр Монгол уу? Тийм Монгол хүн байна. Өө за ашгүй дээ. 주장장. А? 주장장. Оо та нар чинь урилга үзүүлээгүй юм шүү дээ. Урилга үзүүл гэдэг шүү дээ. Тэгээ монголоор хийчихгүй К гэж орж гарч би яаж юм. Энэ мөн үү? Мөн мөн. За за. Өөх та нар чинь хамтлаг юм уу? Тий. Өө бүр универсал хамтлаг юм биш үү? Универсал биш ээ Жон Хонгор. Үгүй энэ дээр чи тэгээ бичсэн байна л да. Юу гэнэ үү? Pop дуу дуулна. Дуурийн дуу дуулна. Хип хоп дуулна гэж штэ. Аа? Өө Бид нар уу? Тий. Бид нар чи язгуур урлагийн хамтлаг шүү дээ. Үгүй энэ дээр чи л тэгээд бичсэн байна шүү дээ чинь. Та асуу та. Яста мундаг хамтлаг байна. Йоо. Асуу. 어디 어디서? Окей. Юу яана гэнэ? Заавал одоо ингээд энэ дуу мууг чинь шалгаж иж оруулнаа. Тэгэхгүй бол монголчууд ингэж бүр худлаа урилгаар хулигцаар бүр хаширцсан байхгүй юу? Юу гэсэн? Бид нар Жонон Хонгор гэдэг дуунаас өөр юу ч мэдэхгүй шүү дээ. Үгүй одоо үзүүлэхээс өөр замгүй шүү дээ. Чи pop дуу гэсэн байна, дуурийн дуу гэсэн байна, хип хоп гэсэн байна. Эднэрийг үү? Тий. Одоо өөр арга байхгүй үзүүл. Одоо яана? Наад авгайгаа харгалж заа юу. Бид нар одоохон гялс. За за за. За буцаж очих юм байна. Дээрээс нь шившиг боллоо. За одоо яах юм бэ? Эстрадын доош. Эстрадын ямар дуу? Эстрад. Эстрад. А за ийм нэг дуу байд. Энэ мөн үү биш үү? Сайн сайн байна уу? Улаанбаатар мэ. Биш үү, биш үү. Дангийн давуу майхан чи. Тэр байхгүй шүү дээ. Өөр юу ч байхгүй чи. Нэг арга бодож олсон. За. За. Ёстой гоё арга олсон. За. Мөнхсайхан Жавхлан хоёр эстрад дуулна. Яа юу яриад байгаа юм бэ? Ийм л арга оллоо шүү дээ. Үгүй чи юу ч тослоогүй байх шүү дээ. Чи яаж байгаа юм бэ чи? Одоо яах юм бэ? Өөрсдөө л мэд одоо. Үгүй ямар муухай юм бэ? Одоо яах юм бэ? Мэдэхгүй шүү одоо яах юм? Жонон Хонгороос өөр дуу мэдэхгүй шүү. Хөөе. Хайртай. Хөгжим нь явчлаа шүү дээ. Энэ юу лээ? Аа энэ нэг Монгол телевизээр гарсан нэг олон ангит киноны дуу байна заа. Нэг ийм хар нүдний шилдэг аа гэдэг дуу заа. юу. Энэний чи үгийг би мэдэхгүй шүү. Өөрөө мэдээ өөрөө. Аргалын. За баларсаа. Баяр хүргэе. За. Юу аймар гоё болсон. Тийм үү? За баяр хүргэе. Ёстой мундаг дуулж ийн гэж штэ. Болцсон юм уу? Болцсон болцсон. Ёстой сайхан дуулж ийн гэж байна. Би ямар байна? Та юу хийгээд байгаа? Морь болоод ингээ араа чи явж байгаа үстэй. Багсан юу? 우리가 어디서? Үхэр шиг харагдаад байна гинэ. Морь мэддэггүй малуугүй юу чи? За одоо болж ш. Одоо юу юм? Дуурийн дуугаа дуулна. За аргалж байгаа За би аргалж байгаа. Окей. Өөр илүү. Дуур яа. Дуур гэдэг чинь ямар юм бэ гэвэл зааж байгаа. А энэ мөн нөгөө нэг Тогтоном. Эрдэнэзан дуур дуулна. Юу солиороод байгаа юм бэ? Юу гэсэн үг? Би үзүүлчихсэн шүү дээ зүгээр. Би Жолоогоос өөр юм мэдэхгүй шүү дээ. Аргалж зарласан юм чи яад юм бэ? Намайг оруулчихгүй. 됐어. Оруулчих шүү дээ. 시끄러. Энэ ёстой үдээр яаштай авгаа энэ сонин. 가. Энэ. Сонио ааштай авгай. Яахаар ийм ааштай хүнийг энэ тавьдаг байна. За яста. Яста сайн байна гинэ. Яста мундаг байна гэж чи заяа. Болж байгаа. Болж байна болж сайн байна. Би ямар вэ? Та юу хийгээд байгаа юм бэ? Чи ингээ морь ингээ яваад байгаа үстэй наа чи. Амсан юм. 어떻게 말하자? Гахай шиг харагдаад байна гэдэг. Сони юм би дээр шүү дээ. Яасан болсон уу? Болсон. За одоо нэг юугаа яаш хип хоп бол. Хип хоп. Тэг хип хоп за юу. Хип хоп гэж юу гэдэг юм би мэдэхгүй. Эрдэнэ мөнгө сайхан хоёр хип хоп дуулна. Үгүй яаж юм чи яаж юм чи? Үгүй чи ямар муухай юм яаж юм чи? Гохь нь одоо ингэ аргалахгүй юу? Эдгээр чи миний морийг ойлгохгүй. Цуг л гаруул гаръя л даа чи. Чи бусдыг ингэж алж штэ яадаг чи? Яа тий алж гин. Хүүх энэ хараа ямар аймар юм. юм. За. За одоо нүдний булаа Би юу хийх юм? Би зүгээр байж наа чи хараад байна шүү. Зүгээр мэдж байгаа юм шиг ба заа юу. Намайг дагаад хийгээд байгаа юм. Одоо яах юм бэ? Зүгээр язгуур уралдаан эхэлчих. За шившиг болно доо одоо. Бари. Бэлэн. Гүк гүк. Тогруу мөнгөн хазаарыг нь толгой юунд нь тааруулаад том жижиг ташуурыг нь бүүрэг юунд нь тааруулаад зааны ясан хэрдээ зандан модон бүүрэгтэй жижиг мөнгөн дөрөөтэй жинхэнэ Монгол эмээлээ. Одоо хип хоп. Тэгсэн яасан? Тэд нар ирээд хөнгөөч ирсэн. Ээж минь хэлсэн. Надад ээж минь ингэж захисан. Хүний газар хэрүүл уруул хэрэггүй гэсэн. Би тэгсэн. Надад чихмэл өгсөн. Hey би. Чи өөрөө ямбар нараа. За бүгдээрэнд нь баяр хүргэе гэж одоо ингээд гараа гэж ийшээгээ. Болцсон юм уу? Болцсон. Ёстой сайн та нар ямар агуу авьяастай юм бэ? Монголын бол ямар агуу юм бэ гинэ. Ойлгож байна уу? Ёстой морийг минь ойлгов. Я. Ка. Энэ авгаар намайг үзэхгүй байгаа юм даа. Ирвэ. Би юу? Битгий чулуудаарай гэж. Welcome to Korea. Баярлалаа. Хамаг малаа зараад ирсэн байхгүй. Явж явж жолоогоор минь амьдардаг биш. Аймар юм бэ тийм юм. Маа. Тэса. Яагаад байгаа юм бэ? Yeah, come here. За дооч. Очоорой. Би юу? Ирвэ. Тий, тий. Маа энийг даруулчих. Өөрийгөө яа гэж юм юм жоо. Welcome to Korea. За баяр хүргэе. Орох юм уу те? Аа. Болцсон уу? Болцсон болцсон. За за. Гарцаа. Барьсах. Чи та цагаат үлээ хөөрхөн аштай биш дээ. За ингээд солонгосын хилийн дээсийг алхлаа да. Маргааш баярлж яв тэд нар цагдаад мөрөгдөө зураа. Ямар муу амтай. Би санаагаа хэлсэн шүү дээ. Би тэр яриад чи. 잠깐만. Үгүй та цаанаа байж л та энэ чи бити. 아줌마 이리 와. 아자 очи очи. Welcome to Korea. За. Гадаа гараад хүлээж эй. Араас гараад ирээрэй. Гэж л бодож байна шүү дээ. Маа их. 됐어. Э гаргачаа шүү дээ. 잠깐만요. Э гаргачаа шүү дээ. Э ани гаргачаа шүү дээ. Хүү. 시끄러. Үгүй цаашаа вэ гэдэг чинь яах юм бэ? Үнэнгээс хэлээд байгаа юм уу? Тийм, үнэнгээс хэлээд байна. Та нар ингэж болохгүй шүү дээ. Чи бүгдээрээ цуг ойж хамтлаг болж шүү. Би бүх малаа зараад ирсэн шүү дээ. Яаж нутагтаа очих юм? Та нар ингэж болохгүй. Арай шүү дээ. Тайвшраа. Үгүй та тайвширлаа чи. Юу яацаа та ийшээ гарахаар болсон. Ийшээ гарахаар болсон. Ирва. Үнэн юм уу? Үнэн. Таныг солонгос үг ямар сайн дуулдаг юм бэ гэдэг чинь шүү дээ бүр. Ёстой мундаг дуулж байдаг. За ийшээ. Заавал ингэж хүний нус нулимсыг барах шаардлага байдаг юм уу үгүй юм уу чамд ер нь. Мачи. Йоо, ёстой. Монголд нэг солонгос кино үзэж байгаа. Аяын сурцсан ёо. Аа, за. Аминд орлоо шүү дээ. Үзег бол өнгөрнөө. Welcome to Korea. Жөрө коро. Баярласан шүү хөөс. Зүгээрээ амжилт хүсье. Ачиж мартахгүй хөө нэр. Үнэхээр их баярлалаа. Мария. Монголын хошин урлагийн Mask Production хамтлан бидний тоглолтыг талархан үзсэн эрхэм үзэгч та бүхэндээ дахин дахин баярлалаа илэрхийлье. Дараа шинэ шинэ уран бүтээлээрээ учран уулзатлаа, түр баяртай.